Түрүүн миний яриадсан эрсдэл үүрэгч болон эрсдлийг үүрхээс өөр аргагүй болсон хүний ялгаа юу вэ гэх тэгэхээр за эхнийх нь болохоор юм баг шүү. Эхнийх нь болохоор муудлынх нь тэр мань юу гэхээр арилжаа хийж байгаа учраас эрсдэл үүрэг шаардлагатай болсон. Би биткойн 1000 доллараар өснгээд орсон чинь нөгөөх нь унаад ороод ирлээ. Тэгээ би ингээд арилжаа хийдсэн чинь эрсдэл нь гараад ирсэн. Ингээд унаад ороод ирсэн. Тэгээ би ингээд үүрээд энэ арилжаа хүлэмжшрүүд арилжаанаас гарахаар аргагүй болчлоо. Эрсдэлээ үлээгээд ийм бол ингээд арилжаанд орсныхаа дараагаар ингээд эрсдэлээ хүлэмжшрж байгаа байхгүй юу? Нэг тийм ингээд зах зээлээс болоод би энэ эрсдлийг хүлэмжшрчлөө гэсэн тийм хандлагыг үзүүлж байгаа. За хоёрт нь юу вэ гэхдээ хийж буй арилжаа бүрэхээ алдаж болох эрсдэл аль эдийн хүлэмжшрүүд арилжаанд орсон. Хоёрын ялгаа бол энэ байгаа. Энэ болохоор нөгөө нэг бид нар ярьсан psychological gap сэтгэл зүйн ялгаа байхгүй юу? Та бүхэн яг одоо би мэдэж байна. Та бүхэн одоо яг энэ байгаа даа. Өө арилжаа хийгээд ингээд алдагдлээчлээ. Одоо тэгээд арилжлал үлээчээ. Одоо гарахаас гэн иймэрхүү. Аль эдийн нөгөө юу ч бодохгүй арилжаанд орчингууда нөгөөх нь дээшээ биш доош унаад ороод ирэнгууд нь тэгээд лөө гэд ингээд аль эдийн эрсдлээ ингээд үүрхээс өөр аргагүй болсон. Энэ та бүхэн сайн хараарай. Эрсдлийг үүрхээс өөр аргагүй болон эрсдэл үүрэгч. Нэг нь болохоор эрсдлийг зөвөр ингээд аль эдийн өөрөө дотны хүн болцсон юм шиг ингээд одоо мэдэрсэн тэ нөгөөт нь болохоор энийг одоо нэг хоол болохоор л одоо би машинтай тэ одоо ингээд одоо бодъё л да та нэг буудалд нэг эмэгтэй ч юм эрэгтэй байлаа тэ за тэгээд би ингээд машинтай агаад амир хүүтэн байлаа тэгээд за одоо хөргөж өхөөсөөр арахгүй юм да гэсэн нэг тийм нэг өөрөө дургу байгаа тэгсэн мэт л ингээд хийхээсөөр арахгүй тиймэрхүү зүйл тиймэрхүү хандлага тэгэхээр нэг нь хүссэндээ нэг нь хүсээгүй тэ иймэрхүү байгаа за тэгээд та бүхний би эрсдэл үүрэгч болоосай гэж хүсэж байна. Би өөрөө эрсдэл үүрэгч байдаг. Би аль эдийн арилжаанд орхосон мэн алдагдлаа аль эдийн үлээчэд цаа 1000 доллар бол 1000 долларын арилжаанд орлоо гэхэд би нэг ойролцоогоор нэг 50 долларын би алдъя гэсэн алдаад 950 долларын арилжаанд орё гэсэн бодолтой. Тэгээд ингээд би нэг арилжаанд орчоод стоп лоссоо тэгж яг 50 доллар дээр ч юм таарч тавьчаад тэгээд хайчдаг арилжаа. За тэгээд нэг ганц 2 хоног өнгөрөөд ингээ харахаар нөгөөт нь стоп лосс зөхоогүй ингээ дээшээ ингээ өсчл ивэл тэрийг харж байгаа дараа нь ингээ паттерн зурцын дараа стоп лосоо зөөгөө зөөгөө явдаг гоо. Тэгэж эрсдлээ үрээд ашкаа бас хамгаалах болно шүү дээ ийм арга байгаа. За би тэрийг болохоор дараа нь нэмэлт зүйл дээр оруулаад өгнө. Хэрхэн стоп лосс буюу одоо эрсдлээ стоп лосоо зөөх вэ гэдэг талаа би хичээл дээр дараа нэмэлт зүйл дээр оруулж өгнө. За тэгээд шилдэг арилжаачин ямар ч эрсдэл биш эргэлтсэн, айсан, сандарсан зүйлгүүгээр арилжаагаа нээж хааж мөн тайвнаар буруу таамаг алдагдaltaй арилжаагаа хүлээмжшрч чаддаг. Үнгээд алдвал өө ин би энэ дээр ингээд ягаал алдчихж. Өө энэ дээр ингээл яасан ч ил алдчихлаа. Би энийг харж чадаагүй юм байна те. Энэ маань юутай холбоотой вэ гэх тэгэхээр энэ маань болохоор тэр хүн эрсдлийг бүрэн хүлээрээ зөвшөөрсөн. За дараа нь тэгээд дараа нь тэгээд бид нэр эрсдлийг ингээ хүлэмжшүүлснөөрөө сахилг бат болон өөртөө итгэх итгэлтэйгаа ингээд итгэлээ огт алдахгүйгээр арилжаа гэж чаддаг байхгүй. Энд дээр юу харагдаж байгаа гэхээр хүмүүс ингэж байгааз хүмүүс ингээд арилжаанд орчингуудаа алдчихад дараа нь ингээд дахиж арилжаанд орохоос айдаг байхгүй. Айгаад нэг л тийм айдсан. Сэтгэл зүйн сахилг бат ингээд өөртөө итгэх итгэлээ алдсан. Одоо ингээд арилжаанаас ингээд айгаад тань одоо яг алдчихул яана гэсэн. Тэр хүмүүс юу вэ гэхээр анханасаа тэр алдна гэдгийг хүлэн зөвшөөрөөгүй шүүд арилжаанд ороод алдцсан. Тэгээд дахиад арилжаанд орё гэхээр айгаа сандраад яагаа мэдэхгүй ингээд тийм одоо зогсон байдалд орчдөг л доо. Тийм учраас тэр хүмүүс дараагийн арилжаа хийх гэж төлөвлөгөөтэй байгаа бол яг дансныхаа тетэн хувийг алдна гэд эрсдлээ өгөөд стоп лосоо тавиад нэг арилжаанд ороод үзээрэй. Тэгээд арилжаанд орохдоо тэр эрсдлээ аль эдийн байхгүй гэж бодоорой өөртөө. Бишээ. Тэр одоо стоп лосс хүртэл чинь ингээд цохоод 100 доллар хасагдна гэдэг нэг 100 доллар байгаа шүү дээ. Одоо шийдэл 1000 доллараар би эрсдлээ ингээд 5% тавилаа. Тэгвэл би 1000 долларыг 5% алдъя. Гээд арилжаанд ороод би яг тэгвэл анханасаа арилжаанд орохдоо би би надаа яг одоо 1000 доллар 1000 доллар арилжаанд орсон ч гэсэн тэрийгээ өөрөө дотроо 950 доллар л байгаа юм байна гэж бодвол таны сэтгэл зүйд маш одоо эргээр нөлөөлдөг. Тэгээ ингээд дараа нь ингээд дахиж арилжаанд орж алдхаас хайц байхгүй тиймэрхүү байгаа. За тэгээд та яг одоо ямар нэгэн арилжаанд орохдоо эргэлдсэн, санаа зовсон одоо ингээд миний одоо стоп лоссыг аваа явуул яана гэсэн тийм зүйл оролцоо оролцуулалгүйгээр арилжааны чадахгүй байгаа бол
эрсдлийг та огт төлөвлөж чадаагүй байна гэсэн үг. Тийм учраас одоо ингээд баг багаар баг эхлээд баг мөнгөөр эхлээрэ баг мөнгөөр ингээд арилжаа гэгээд эрсдлээ үлээгдлээ гэдэг ингээд сураарэ. Ингээд юм бол аяаны ингээд бидний сэтгэл хөдлөл гэдэг зүйл ингээд алга болчтой. Ингээд арилжаа гэгээд ахаар зүгээр л ингээд алдвал алдна, онвол онно тэгэл болоо. Гэтэ алдахтаа баг алдна, оногтой ихийг оно. Энийгээр маш ялгаатай шүү. За. За, эрсдлийг урьдчилан хүлэмжсэр сурахгүй байна гэдэг чинь та арилжааг алдагдaltaй хаахыг огт хүлэмжшүүрхгүй байна гэсэн үг байхгүй юу? Энэ нь өөрөө та ингээд ямар нэгэн арилжааг нээхдээ би энэ дээр алдмааргүй байна гэсэн бодол чинь өөрөө танд энэ дайнд те түрүүний бамба болон сэлэн барьсан байгаа энэ дайнд та амьд үлдэж чадахгүй байна гэсэн үг. Амьд үлдэж чадахгүй том илэрэл болно. Том одоо баталгаа болно. Яагаад вэ гэж юу? Яагаад гэвэл энэ алдагдал бол forex, crypto энэ арилжааны ертөнцид бол заавал байх тохиох зайлшгүй нэг зүйл юм. Яг л бид нар ингээл хоол идэл одоо би засдаг шиг да юм угаал би засдаг шиг те бид нар ингээл амьсгалахаас өөр аргагүй байдаг шиг тийм л зүйл алдагдал гэдэг бол зайлшгүй байх хэрэгтэй. Хүн болгон алддаг, хүн болгон ундаг. Гэхдээ хүн болгон алдж байна гэдэг чинь бол байн алдаад байна гэсэн үг биш байхгүй юу? Хүн алдчих байгаа бол хизэнэсд гоном. Онжил огоол хизэнэсд асна. А биш ээ, алдна, тэ? Тэгээ арил оо чарт ч гэсэн тэгж байгаа шүү дээ. Өсчил огоол хизэнэсд унна. Онжил огоол хизэнэг цагт өснө. Тийм л байгаа. Тийм учраас бид нар ингээд нэг тийм л юу байх гэдэг юм. Тэгэхүн ингээд алдахыг амар дурггүй. Тэгэл би тавхан ингээд бие даа гэж хэлээд байгаа. Бие даа алдаад үзчих, оноод үзчих, алдаад үзчих. Тэ? За. За тэгээд forex crypto сурж байгаа танд хийж хэлэхэд та алдаад үзээрэй, алдагдлаа хүлэн зөвшөөрөд үзээрэй. Тэгвэл хичнээн одоо сэтгэлд амар тайван болно шүү. Энэ арилжаа гэдэг зүйл энэ crapog одоо энэ одоо chart mart чинь ингээ бүгд ингээ хөдлөө явдаг. Тэр дунд бид нэр ороод ашиг хийнэ, алдагдал нь бидний л одоо биднээс л 100% хамаар, бидний сэтгэл зүйгээс, бидний чадвараас тий. За яг л энэ л дээ. Өөрөөр хэлбэл та хизээний цагт угаасаа болох зүйлээс сутааж байна гэсэн үг байхгүй юу? Хизээний одоо бид нар ингээд хизээний бас үхэн тий. Түл та ингээд өвхлээс сутаагаад байна гэсэн үг. Нэг тийм. За бид нар хизээний цагт одоо бие засахаар аргагүй. Тэгвэл бид нар хизээний цагт идэхээсээр аргагүй, идчихэж амьдрна тийм үү? Тэгвэл идэхээс одоо угаасаа идэхээсээр аргагүй бийж ингээд идэхгүй сутаагаад байна гэсэн л үг л тий. Тийм байна. За тэгэл ингээд та сутаад ирэхээрээ ингээд маш энэ танд ингээд маш амар хор уршигтай л да. Тэр маань юу гэдгээр та ингээд алдахгүй бол хүмүүсээс стратеги хүмүүсийн ингээд хүмүүсээс сигнал авах гэж хийдэг. Тэ төлбөртэй сигналын өрөөнд орно. За ингээд ямар нэгэн хүнээс ингээд стратеги хайн олно. Өөрийнхөө арилжааны стратегийг солино. Гэх мэт л ерөнхийдөө буруу чиглэл рүү хөдөлдөг байхгүй. Өөрийнхөө өөрөө ингээд арилжаачин болъё гэд тэ ингээд энэ зах зээлээс жоохон ч гэсэн мөнгө олъё гэд хичээх биш. Хүмүүсийн хийж байгаа зүйл рүү ингээд ордог. Хүмүүсийн сигнал авдаг. Хүмүүсийн стратегийг ингээд таахдаг. Хүмүүсээс ингээд сигнал авах гэдэг өөрөө ингээд юм алдаад үзээд ганц хоёр алдаад ингээд өөрийгөө ингээд хөвгчүүлэх биш зүгээр л бэлэн будаа тий? Бэлэн агшаасан будаа идэх гээд иймэрхүү сэтгэл хөдлөлтэй болж байгаа юм байна. Энэ маань танд арилжааны сэтгэл зүй бол маш буруу одоо нөхцөл байдлыг өгдөг. За, яг үнэндээ амжилттай арилжаачин, амжилттай трейдер болъё гэдэг байгаа одо нуу цайгаад байгаа гадуур төр ингээд ном сон уншаад байгаа энэ л зүгээр л та таны доторх сэтгэл зүй сэтгэл зүгөө л өдөрдөөд эрсдлийг өөртөөлөн шөрөөд алдагдлыг өөртөөлөн шөрөөд явчихад та бол дутхааргүй сайн арилцаачин бол чадна. Ганц танд юу хэрэгтэй вэ гэхээр танд хугацаа хэрэгтэй, практик хэрэгтэй, алдаа сурч хэрэгтэй, оноо сурч хэрэгтэй. Тийм баг. Хугацаа сэтгэл зүгээ арилжааны сэтгэл зүгээ арилжаачин болох танд зөвхөн хугацаа л хэрэгтэй. Цаг хугацаа та ингээд бусдаас сигнал авахгүй. Аа тэгтээ бусдаас зөвлөгөө авч болно. Тэгтээ бусдын орох гэж байгаа зүйлийг дагаж ороод өөрөө ямар ч юм хийхгүйгээр ингээд орж байгаа бол энэ бол маш буруу. Тийм учраас та ингээд баг багаар хөдлөх хэрэгтэй. Баг багаар ингээд арилжаа хийгээд алдаад өөрийнхөө зөвхөн өөрийнхөө юг өөрийнхөө одоо чийдвэрээр. За. За ингэ яриадсэн чинь. За. За бүгдээ энэ далайг харлаа. За энэ маань нөгөө бидний яриад байгаа арилжааны том их эрхчлөө боломж.
энэ боломжит та зөвхөн өөрөө ор цэлд сурнуу гэхээс хүн дээр ингээл дагуулаад хилээд байна гэж байхгүй шүү дээ. Энэ далаад хизээний өдөр тэг хүрдсэн ядарна, тэр хүн ч гэсэн алдна. Тийм учраас та өөрөө энэ далаад сэлээ сурч хэрэгтэй. Тхийн тулд юу вэ гэхээр энэ далаа маань танд маш том боломж ирэх чиглэлээ болгоно. Тэгээ хаашаач явж болно та. А ганц юм нь танаас цаг хугацаа болон таны мөнгийг авдаг. Та энэ ирчүүлэг авснараа та энд ингэ мөнгөө төлнө гэсэн үг байхгүй юу? Тэр мань юу гэхээр алдаж болно. За тэгээд алдахтаа бага алдаад хоногтой их оноороо гэсэн үг шүү. Тэгэхээр энэ том зах зээлд, энэ том боломжид танаас одоо энэ зах зээлд таны өөрөөс чинь өөр хинч танд хориг тавихгүй. Яг л одоо би ингээл тань ингээри тэгэрийг хэлж байгаа гэсэн та дээр цаанаа энэ хичээлийг үзэж байхдаа арилжаандаа тий. Ойн унах гад байна авчи. Өөсгөөд өөсчин. Тий. Лонг, шорт, лонг, шорт. Эцэс тааш эдэрийг өөрөө тавиад өөрөө гаргаад алдаад оноод яваад байгаа. Тийм учраас та өөртөө хориг тавих хэрэгтэй байхгүй юу? Яг ингээд хориг тавих хэрэгтэй. Өөр өөртөө ингээд сэтгэлийн одоо сэтгэл зүйн одоо юг арга барилыг тий. Сэтгэл зүйн одоо юг сахилга батыг суулгах хэрэгтэй. Сахилга бат. Юм болгон өсөөл уу энэ өсгөөд дахиад орчих. Тэ? Ийм биш. Өөртөө ингээд хориг тавих хэрэгтэй. Өөртөө маш сайн хориг тавих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл амлалт тавих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл сахилах бат хэрэгтэй. Өөрөөр хэлбэл сахилах бат тавих хэрэгтэй. Энэ том зах зээлд, энэ том ингээд эрхчлөөгүй, эцс төгсөлгүй энэ эрхчлөөнд нь та өөрөөрөө хинжил чадахгүй бол хизэний өдөр ирдэрнэ. Хизэний өдөр тэгээд энэ далаа, энэ эрхчлөөгөөс гарахаас аргагүй болно. Тийм учраас өөрөөр хэлбэл хориг тавиад, өөрөөрөө сайн хичээгээд яваарай.